Хамт түшиг тэрээд. Гурил шигшигч. Удаан хугацаагаар дарагдсан, чийгдсэн гурилыг агааржуулах зураан шигшдэг. Гурил дагуулагдах гадны биетүүд төхөөрөмж дэх хаягдлын саванд ирж цугларна. Шигшигдсэн, агаар сэлгэлт хийгдсэн гурилыг шууд гурил зурагчинд тосч авах боломжтой. Дарагдсан гурилыг ийнхүү шигших нь үйлдвэрлэл эрхлэгчид илүү эрүүл, илүү чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэн хүргэх нөхцөлийг бүрдүүлж өгдгөөрөө онцлог юм. Зөөврийн тогоотой гурил зуурагч. Зөөврийн тогоотой автомат спираль зуурагч нь гурилыг маш богино хугацаанд зуурдаг. Бага хэмжээний гурилыг ч зуурна. Та цаг хугацаа, цахилгаан зарцуулалт зэргийг хэмнэх боломжтой. Хамгийн чухал давуу тал нь зуурагчийн тогоо нь зөөврийн учраас хэрэглэгчид нэмэлт тогоо ашиглах боломжийг олгодог. Зуурагчийн зуурмаг хүрэлцдэг хэсгүүд буюу тогоо, сэлүүр зэрэг нь хүнсний бүтээгдэхүүнд тохиромжтой материалаар хийгдсэн. Зуурагчийн дээд хэсэгт зуурмагийн дулаан хэмжигч бий. Зуурах хугацааг тохируулах боломжтой. Дуу чимээгүй ажиллана. Зуурагчийг автомат болон гар тохиргоон дээр хоёр өөр хурдаар ажиллуулж болно. Аюулгүй ажиллагааг дээд зэргээр хангасан учир тогооны таг нээгдэхэд зуурагч зогсно. Ус дооцлогч. Ус дооцлогч нь усны хэмжээг хянахад зориулагдсан төхөөрөмж юм. Усны халуун хүйтнийг дэлгэц дээр харуулна. Граммын зөрүү нэмэх хасах 100 грамм. Автомат хүнтрэгч. Энэхүү хүнтрэгч нь зөөврийн тогоог өндөрт өргөж хүнтрэх замаар зуурмагийг асгах төхөөрөмж юм. Зуурч бэлэн болсон зуурмагийг хүний гарын оролцоогүйгээр өргөж таслагчинд богино хугацаанд аюулгүй дамжуулна. Тогоог хүнтрэх өндөрт ирэхээрээ тогоо суурин дээрээ эргэлдэж буусах аппаратын тусламжтайгаар зуурмагийг бүрэн асгана. Зуурмагийг асгасны дараа тогоог зөөлөн хурдыг тохируулж буулгана. Эзэлхүүнээр таслагч. Талхан цехийн бүтээмжийг ихэсгэх хамгийн гол төхөөрөмж нь эзэлхүүнээр таслагч байдаг. Зуурмагийг гидро форшингийн оролцоотойгоор тасалдаг учраас зуурмагт ямар нэг даралт, шахалт өгөхгүй, мөн зулгааж таслахгүй. Энэ ажиллагааны үр дүнд зуурмаг яг гараар тасалсан мэт жигд таслагдана. Дугуйтай учир хүссэн газраа байрлуулах зөөхөд хялбар. Бэмбийлгэгч. Эзэлхүүнээр таслагчаас гарч ирсэн зуурмагийг ямар ч даралт үзүүлэхгүйгээр өнхрүүлэн бөөрөн хийлж жигд хэлбэрт оруулна. Зуурмагийг ийнхүү бөөрөн хийлэх нь талх, бөөлжих гэх мэт таны үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний хөөлт, болц, жигд сайн байх үндэс нь болж өгдөг. Амраагч. Бэмбийлгэгчээс гарч ирсэн зуурмаг амраагч руу шууд унана. Амраагчид ирсэн зуурмаг тодорхой хугацаагаар нэг аяганаас нөгөө аяга руу шилжин явсаар амраагчнаас гардаг. Амраагчинд орсон зуурмаг нэг бүрийн амрах хугацаа ижил байх тул хуйлагч руу орох зуурмаг бүр жигд сайхан амарсан байдаг. Шилэн хаалттай тул хянахад хялбар. Хуйлагч. Энэ төхөөрөмж нь амраад эвэлчихсэн зуурмагийг урт нарийн 100 хэлбэрт оруулдаг. Хуйлагчийн хуйлах үүргийг туузан дамжуулагчтай параллел байрлах өндөр намыг нь тохируулах боломжтой хавтан гүйцэтгэнэ. Хавтангийн өндрийг өөрчлөх замаар гаргах бүтээгдэхүүнийхээ өндөр ба уртыг тохируулах юм. Эвэлсэн зуурмагт хүчтэй даралт үзүүлэлгүй хуйлдаг тул таны гаргаж авсан эцсийн бүтээгдэхүүн бүгд ижил жигд болно. Хуйлах урт 420 мм хүртэл. Уур гаргагч. Зуурмагийг жигд сайн хөөлгөхөд зориулагдсан босголтын өрөөнд суурилуулагдана. Төхөөрөмж дээрх термостат, гидростатын тусламжтайгаар хүссэн дулаан чийгшилтийг өгөх, хянах боломжтой. Дээд хэсэгт суурилуулсан сэнс үүссэн уур дулааныг сорон авч жигд холиод босголтын өрөөнд жигд үлээж түгээнэ. Босголтын өрөө дээд зэргийн чанартай дулаалгын материалаар хийгдсэн. Хаалгандаа резинэн жийргэвчтэй, дотор гадна тал нь зэвэрдэггүй гангаар хийгдсэн. Тусгай вакуум нухсан хаалгатай. Доторх процессыг ажиглах цонхтой. Эргэдэг шарах шүүгээ. Нэг ээлжинд их хэмжээний бүтээгдэхүүн шарах энэхүү шарах шүүгээн доторх тэрэг нь бүтээгдэхүүнийг болгож байх хугацаанд тасралтгүй эргэж байдаг тул бүтээгдэхүүнийг жигд болгоход хамгийн тохиромжтой. Бүх бүтээгдэхүүнд ижил хэмжээний уур, чийг, шаралт очино. Зуух дулааныг тэнцүү, жигд түгээн тогтмол эргэлтэнд оруулдаг. Төхөөрөмжийн халалт даах тэсвэржилт нь Цельсийн 1000 градусаас дээш. Хянах самбар, шарах шүүгээний дотор хэсэг, гадна эх бие зэрэг нь зэвэрдэггүй гангаар хийгдсэн тул зэврэх, харлах зэрэг асуудал үүсэхгүй. Хаалганд суурилуулсан гэрэлтүүлгийн систем нь зуухан доторх бүтээгдэхүүнийг саатгүй харах боломжоор хангана. Энгийн болон өргөн гэсэн хоёр загвартай. Нүүрэн хэсэх нь өргөн загварын засвар үйлчилгээг шарах шүүгээний нүүрэн хэсгээс хийх боломжтойгоор онцлог. Автомат талах зүсэгч. Их хэмжээгээр талах үйлдвэрлэгчдэд зориулан талах зүсэх, уудлах ажиллагааг хөнгөвчлөх зорилгоор зохион бүтээгдсэн. Туузан дээр өрж тавьсан талх нэг нэгнийг нь түлхэх байдлаар ар араасаа тасралтгүй зүсэгддэг. Талхыг зүсэх хэсэг рүү түлхэж өгөх түлхэгч гэж байхгүй учраас зүсэж байгаа талхны хэлбэрт өөрчлөлт орохгүй. Туузны хурдыг тохируулах боломжтой. Хурд хянах системтэй хоёр туузны хоорондын зайг талхны хэлбэр, өндөр, нягтрал зэргээс хамаарч автоматаар тохируулж болно. Зүссэн талхыг богино хугацаанд уудлахын тулд талх уудлах хэсэгт уутны амыг үлээн онгойлгох зориулалт бүхий үлээгч суурилуулж болно. Ийнхүү уутны амыг агаараар үлээн нээсний дараа зүссэн талхыг гараар түлхэн уутанд оруулна. Талхны гадаргуу хүрэлцэж байгаа бүх эдэнгүүд хүнсэнд тохирох материалаар хийгдсэн. Дуу чимээ чичиргээгүй ажиллана. Уутны ам боогч. Хийн системээр ажиллах уутны ам боогч төхөөрөмж нь уудалсан талх, нарийн боовны уутны амыг боохын зэрэгцээ үйлдвэрлэсэн он сар өдрийг ам боогч туузан дээр хэвлэж гаргана. Уутны амыг чанга бооно. Савлагаанд зарцуулах цагийг багасгаж ажлын бүтээмжийг дээшлүүлнэ. Бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн хугацааг богиносгоно. Туузан дээр он сарыг дарахдаа халууны аргаар дарна. Хан Түшиг Trade.